Зя юу яцхан. За тэгэхээр энэ юу болоод байгаа юм бэ? За чек би нэг юм хараад байна. Яг рекординг хийж байна чи. Энэ юу болоод байгаа юм бэ те? Fucking бодгарыг нь буцаад хүн болгон хоорондоо хэрэлдээ зодтолтоод салаад нааж өгч байна. Тэгээ угаасаа чи юу ч экспективтэй энэ бодгарыг буцалтаас. За тэр яах вэ? Тэгэхээр хэдүүлээ 12 ордны energy check-ийг хийх нэ. Энэ 7 хоногт ер нь яг ямар хуу үлээ болоод ингээ болох нь вэ гэдэг хэдүүлээ харан заяа. Тэгээд дараа нь сороо би ихтэй нойрмог байгаа ш нэг баг юу 3 цагийн лэлүү 4 цагийн нойртой унтсан. Шүн ингээ гүлээцээ байхгүй юу? Тэгээ ингээ өглөө унтъя гэсэн чинь ингээ айлч цаасаас ирсэн. Тэгээд буцаж унтъя гэхээр унтаж чадахгүй. Тэгээ сэрүүн бай гэхээр бас хэцүү яг нэг юм дундуур л ингээ байна л да. Гэхдээ магадгүй энэ нь миний хувьд бол хамгийн том челленж байгаа хаа. Юу гэвэл би ингээ reading хийхдээ нэг юм сүүл нэг юм муу зантай болцсон гэх юм аа. Бүх юм тухтай байх гэд үзээд байдаг болцсон ялээ. Миний ингээ нойр ингээ бүтэн хоолоо идсэн байх, усаа уусан байх, whatever the fucking case ингээл те өдөрт ингээ нэг цаг ингээ гадуур ингээ алхаж балхдаг тэр мэр бүгд ингээ байж иж би нэг reading хийх гэдэг нэг юм заван зуршилтай болцсон ялээ. Тэр би ингээ бодсон. За ингэж яхаар зүгээр шууд сайхан зүгээр шууд наачаа гэдэг л ингээ бодолтой боллоо л да. Тэгээд хэрхэн reading болох нь хэдүүлээ ингээ ямар ч лсэн харцгаая те. За тэгэхээр хоньны ордны energy check-ийн энэ 7 хоног юу болох вэ гэдэг хэдүүлээ харцгаая. Ерөнхийдөө ер нь яг ямар хувь энерги зовж вэ гэдэг харахад их хамархан шүү дээ. За 3-5 3-ын аяг гэдэг хоёулаа reverse дэмчин нийлээд 6-гийн 5 болно. Тэнгүүтээ shuffle-ингүүтээ дахиад 6 үзэр суулна гэсэн үг. 2 3 5. Окей. За тэгэхээр хэдүүлэх гоё ярнаа. 3-ын саваа ингээд 3-ын аяг 2 хоёулаа доошоо гарч ирж байгаа байхгүй юу. Тэнгүүтээ 5-ын аягаар юу вэ гэвэл штэ тий хэрвээ чи энэ 7 хоног заяа ялангуяа штэ тий нэг тийм гарч орох гэж байгаа л заяа. Жохон шоодод ингээд авах гэж байгаа штэ. Гэхдээ штэ тий яг чиний нэг юм мэдрэмж хилдэгтэй. Ста ийшээ шаадчихвал яг наад мэдрэмж чинь зүг болж байгаа байхгүй. Яг бол ингээд чи энэ 7 хоног ингээд гарч орохдоо жоохон regret буюу харамсах гээд байгаа байхгүй. За яг ингээд гардаг, за ингээд уудаг гэж. За ингээд сохтой экслүүгээ ярьдаг гэж. Скол ингээд нэг юм цаанаасаа нэг юм дургу хүмүүс гэж яддаг да нэг уулзах. Гэхдээ нэг юм бас уулзахгүй байхаар бас тэнэг. Тийм хүмүүстэй ингээд уулзсан гарч орох ч байгаа л ер нь жоохон бодолтой байсан дээр гэдэг үзэр гарч ирж байна. Яг үл ингээ 3-ын саваа доошоо гэдэг чинь юу гэсэн үг вэ? Чамаг 3-ын сав чи өөрөө expansion буюу тэлдэг үзэр. Тэлдэг. Доошоо гарч ирэхээр чи ингээ нэг эсрэгээр ингээ болгож байгаа шүү дээ. Тэ ингээ чамаг илүү ингээ emotionally за ялангуяа 5-ын ингээ аягаар хойноос нь гарч ирнэ гэдэг нь миний ингээ холбогддог тайлбараар чиний хувьд бол emotionally чамаг илүү доошоо татна гэсэн үг байхгүй. Suppress гэж ярьдаг те. Тэгээ 3-ын аяг доошоо гэдэг нь болохоор миний тайлбараар токсик харагдaltaй болчтой. Тэ. Тэгэхээр энэ нэрээ нөхцөл байдал хэрвээ чи угаасаа ингээд гарахтаа нэг мэдэрдэг дээ хүн чинь. Болохгүй хааш. Яа, тэрийг мэдэрсэн бол тэгвэл би лавдаг чиний оронд байсан бол гэрээс гарах байх байсан бохоо. Тэ. Таадтай очиж пи уужсэн оронд гэртээ ганцаараа пи уусан дээр л гоо гэдэг ч юм уу те. Яагаад би ингэж нэг хэлж байгаа байг үл штэ те. Хатны ингээд нэг ил доошоо хааны ингээд нэг аяг доошоо гарч ирж байгаа байхгүй юу? Яг ингээд юу байна гэсэн. Ингээл юм байл та. Одоо чи нэг юм санаагаа илэрхийлэх ч юм уу эсвэл emotion илэрхийлэх үг хэлээрээ ингээд нөгөө амьтантай нэг уучраа олно гэж байдаг та. Тэр чинь жоохон чам дээр ингээд асуудалтай гараад ирсэн байгаа байхгүй юу. Тэгээ энэс болоо жоох ингээд нэг
шудраг бос үйл явдлууд ч юм гачин юмнууд ингээ гарч ирэх гэлээ л дээ. Ялангуяа заяа especially энэ би бүр яг ингээ нэг энерги ингээ мэдэрчлээ л да. Юу вэ гэвэл especially чи X-тэй амар toxic байгаа хонь бол заяа. Эсвэл нэг мэдрэл мотой situationship дээр ингээ байдаг хонь байгаа ч тэ. Гэхдээ situationship нь ямар нөхцөл байдал дээр ингээ байгаа вэ гэвэл ч тэ хайрын гурвалжин болцсон situationship баггүй яа тэ. Тэгээ тэрнээсээ болоод ер нь бол ингээ нэг хардаа тэргүүнээ яг доошоо гэдэг чинь биелж болохгүй харихгүй да. Тий юу гэсэн үг вэ гэвэл яг хөтэ тэгэл хайрын гурвалжин л гэж ойлгож л тэ 3 саваатай гарч ирсэн юм чинь. Тэрүүнтэй жоохон ингээд нэг драма болох гэдэг. Тиймээс яалтчгүй болгоомжтой байх хэрэгтэй. Бусдаар бол ингээд нэг та хэдийн хувьд бол ингээд 10 аяа гэдэг үзэр гарч ирсэн байна. Яа нэг сайхан гэрийнхэнтэйгээ ч юм уу эсвэл нэг дотны хүмүүстэйгээ темперс үзрээр нэг баланстай нэг хөөрхөн ийм тийм болчихгүй хүн шиг л хөөрхөн явж л байна л да. Тэгээд таад тэр хатны саваа ингээд нэг баатрийн аягаар тэгээ хоёрын саваа гарч ирсэн байгаа байхгүй юу гэж ингээд нэг комбинацаар ойлгож болох байвал та хэдийд бол энэ 7 хоног яалтчгүй ямар нэгэн зүйл дээр цэг тавих ингээд нэг гоё энерги байна. Цэг тавьж дуусгах гэдэг ч юм уу те. Тэгээ хоёрын саваа ч өөрөө ингээд нэг саваагаа үлдээг глобал барьсан нөгөө саваатаа ингээд нэг аялал гарахад бэлэн байгаа зү. Юу гэсэн үг вэ гэвэл та хэдийд бол яг том хөдөлгөөн хийх ч юм уу эсвэл шийдвэр гаргахын өмнөх тайвшрал амралтын үе тэнгуүтэй темперс үзрээр амьдралын балансыг олох үе гарч ирсэн байгаа байхгүй юу. Гэхдээ яг балансаа олох ихэр хүнд үдчих юм шиг нэг юм гарч ирдэг дээ. Тий. Дандаа нэг юм distraction буюу сатараал гарч ирээд байдаг байхгүй юу. За тэгэхээр хэдүүлээ зөвлөгөөн дээр ажиллацгаая. За тэгэхээр зөвлөгөө юу вэ гэвэл штэ тэ яалтчгүй ингээд нэг хин нэгэнтэй ингээд нэг конфликтээс жоохон болгоомжтой байх хэрэгтэй байхгүй. Хин нэгэнтэй ингээд нэг хэрэлдэг ч юм уу те. Энэ юу гэсэн үг вэ гэвэл штэ тэ ингээд нэг доор нь 9 саваа гарч ирсэн байхгүй. Ялангуяа зөө чамайг emotionally эсвэл ухааны хувьд чамайг ингээд доошоо татдаг. Яа жоохон ингээд нэг хойшоо ингээд нэг татадаа ингээ хүмүүсээс жоох ингээ хамгаалалт өндөртэй те. Яа, ер нь жоохон үг хэлээ цэгнэх бодолтой байх. Motherfucker надад яг юу гэж хэлэх гээд байна гэдгийг ингээ нэг гадарлах ч юм. Тиймэрхүү ингээ нэг хамгаалалтаа хизээчтэй бууруулаарай гэж байна. Тийм, тэгээ хойноос нь болохоор штэ те чам дээр ингээ нэг юу байсан баахгүй. 6-гийн зоосоор ингээ нэг фуд үзэр гарч ирсэн баахгүй юу. Especially заяа. Хэрвээ чи хин нэгэнтэй ингээ нэг жоохон нэг хөнгөн 8 хийдэг дэскол хин нэгэнтэй ажил эхлэх гэж байгаа бол за яалтчгүй бодолтой байгаарай. Ялангуяа энэ бод гарагийн буцалтаар биднэрт нэг классик ойлголт байгаа шүү дээ. Ер нь жоохон шин гэрэмэрээ ер нь шин зүйлүүдээс жоохон хол ичх. Эхлээ хуучнаа гэдээ тусах чи өмнөхөө гэдээ тусах чи дараа нь харин ингээд нэг бүх зүйлээ чиглэснийхэн дараа шинээр эхэл гэж байгаа байхгүй юу. Тэгээд яалтчгүй ингээд нэг батарейл дээр жажмент ингээд гарч ирсэн л да. Юу вэ гэвэл нэг юм зуралдаад байдаг асуудлууд ч юм уу эсвэл зуралдаад байгаа ингээд хүмүүс яах гээд байгаа мэддэггүй ингээд нэг үйл ойлголцлоод эдэр дээр ингээд чан дээр нэг юм point орж ирэх гээд байгаа байхгүй тархин дээр чи дан гэж жажмент үзрөөр энэ юу гэсэн үг вэ гэвэл шүү дээ чи яалтчгүй энэ 7 хоног хинтээ юу ярих жоохон болгоомжтой ингээд байгаад тэ нөх амар ингээд нэг socialize ингээд хийж гарч орохоос илүү тэр жоохон ингээд өөртөө цаг гаргаад тэгээд тайвширчих хэрэгтэй байхгүй. Ер нь бидний хувьд бол ингээд зүүн сав хамгийн ямар үед хамгийн сайн ажилтаа байвал ер нь 50 үед л ажилтаа шүү дээ. Чи 50 байж чадсан цагт шүү дээ, тэ. Зүүн сав чи цаанаас л пок гэж шожгоноо л ингээд ажиллаад эхэлчих таахгүй юу? Ойлгож байна уу? Тийм байна. За. Тиймээс жоохон тайвширчих, амарчих. Тэгээд 100 болж ин да, наадан болж ин да. Тэгээ хүн болгоо ингээд нэг амарцсан байж ах чинь чи одоо тэгээ би чамааг унтж яхад ингээд нэг ажил нь ажилланаа. Эсвэл нэг тийм нэг юм гэж юу явах вэ?
Гэхдээ амар хэцүү юм бэ нормыг дөр reading хийх чаа. За гэхдээ шахаад явна да. Тийм ээ тэгэхээр сайхан амраарай. Энэ ихтэй нэг fucking юу наас те. Өөрөө олигтой унтаж амраагүй байж ээж тэгснэ ингээ хүн зөвлөхөөхтэй амраарай гэшээс. Нөө архичаах нөө нэлдэж штэ. Ахшигтэй архич болоо гэшээс. Арих ёстой бааш. Гэтэ ахтай уран цус өгч ахын ганц. Яа. Үхрийн ард. Энэ 7 хоногийн энерги нь юу нь явах вэ гэдэг хэдэл харцгаая. Ага сама аммама да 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 дин. Эч. Зя. Энэ 7 хоногийн энерги нь яг. Үе. Үжимэт. Горын сав гарч ирсэн шүү дээ. Тэгвэл 3 удаа шавхтаад 3-ыг өрчгөн 3 хэцүү 9 ширхэг хөзөр гаргаж ирэх юм байна. Аяш ингээ гараа. Эхний өдөр, 2 дахь өдөр, 3 дахь өдөр, 4 дахь өдөр, 5 дахь өдөр, 6 дахь өдөр, 7, 8 ботомтойгоо нийлээ 9. За тэгэхээр шодрогосны өдөр доошоо 3-ын ингээд нөөс саваа доошоо 3-ын ингээд зоос доошоо гэдэг өдрүүд ингээд гарч ирсэн байгаа байхгүй юу? Юу гэж ойлгох вэ гэвэл шүү дээ. Энэ 7 хоног яалтчгүй чиний хувьд бол хүлээлтэнд ингээд нөгөө хүрээгүй зүйлүүд айгүй их болох нэ honestly. Тэгээд одоо юу яаж байгаа байхгүй юу? Хүлээлтэнд хүрээгүй зүйлүүдээс гадна заяа бас ингээд нөгөө 7-гийн аяг гэдэг өдөр ингээд доошоо гарч ирсэн байгаа байхгүй юу? Тэгэхээр нэг юм сонголтгүй ч юм шиг эсвэл нөгөө нэг одоо юу гэдэг штэ хүнд хаяада маш олон сонголтууд гарч ирдэг үеуд ингээд байдаг те. Сонголтууд нь жишээлбэл юу яаж болох вэ гэвэл те өнөөдөр альматаа ингээд гарч болцгоо эсвэл ингээд нэг энэ ажлыг төрүүлж ихүү дараач ажлаа хойшлуулгүй энийг ингэхүү тэхүү гэл ингээд баах юмнууд донд ингээд хүн ингээд төрчдөг дөө. Тэгмээд хүний хамгийн лайтай нэг charity үзэр доошоо буюу emotionally destructive буюу эмоцоор ингэж нэг тогтургүй болчихдог байхгүй. Тэгээд энэ дээрээс ингээд нэг бүх зүйл амар хэцүү бүх зүйл амар төвөгтэй юм шиг ингээд нэг санагдаад байдаг л да. Гэхдээ ер нь бол амар инээдтэй зүйл хэлэхэд ч те чи цаасан дээр асуудлуудаа бичих юм бол яг үндэ наад асуудлууд чинь яг асуудал биш үү гэдгийг ойлгохтой шүү дээ. Тэгээд эцэст хүн яг reality буюу бодит ингээд байдлыг дотор байгаа яг ямар эмоцны нөхцөл байдал төр байна гэдгээс хамаарат reality-га хараад байдаг байхгүй юу. Тэгэхээр би юу гэж ингээд нэг та бүхэнд ингээд ойлгуулах гээд байгаа вэ гэвэл энэ 7 хоног ер нь жоохон ингээд disappointed буюу жоохон гутарсан үйл явдал болох нь жоохон хүлээлтэнд хүрээгүй жоохон ингээд нэг хүмүүс чамд жоохон тэгцэн нэнэтрэ гэдэг юмнууд ингээд нэг гарч ирэх гээд байгаа байхгүй юу. Гэхдээ чи энэ 7 хоног яаж байна вэ гэвэл ч тэ 6-гийн ингээд саваа хааны саваагаар ер нь бол ингээд даваад гарах ингээд нэг чадaltaй байгаа байхгүй юу. Амар сонирхолтой байдаг шүү дээ ингээд жишээлбэл бүх зүйл ингээд амар гоё ингээд нэг өрнж явахад нэг цаанаасаа нэг залхуутай юм шиг санагддаг да. Тэгснэ бүх зүйл амар хэцүү төвөгтэй ингээд болгоо цаанаасаа ингээд нэг дотроос юм гэж игдэнгүүтээ ингээд даваа гэж ингээд үзээд байдаг те. Тийм байна. Тэгэхээр энэ 7 хоног яалчгүй та хэдэвд бол ирчүүч ингээд нэг ундрахын хувьд бол ундрна. Гэхдээ яалтчгүй хүлээлтэнд ингээд нэг хүрээгүй үйл явдлаа жоох ингээд нэг гонсаасан тэнийг юм аашин гэдэг ч юм тиймэрхүү юмнууд ингээд гарч ирэх гээд байгаа байхгүй юу. Тэгээ ялангуяа ингээд нэг ингэх гээл л да. Энд ерөөс арх удаг үзэр байхгүй байна заяа. Гэхдээ ер нь энэ 7 хоног яалчгүй тэнийг юм бодлож авчингуудаа тэндээ ингэх гээд байгаа байхгүй юу. Тэгэл хүний л амьдр штэ тэгэл хүн тэгэл сэтгэлийн өрлөөрөө тэнийг худалдаа авал тэгэл тэндээ жоохон хайрын мөнгө гэж бодох уу вэ? Гэхдээ зүгээр асуудалгүй штэ. Ямар мөнгө олдохгүй ш олдчих л байдаг штэ. Тийм ээ. Наадан болж юм да. Юунд нь ингээд нэг шаналтай. Тэгээ энэ 7 хоног ялчгүй жоохон ингээд нэг нойрмоор ингээд нэг хөрөхгүй ч юм уу эсвэл нэг сэтгэл санааны хувьд нэг юм тогтургүй ингээд байдаг да. Тиймэрхүү нөхцөл байдлууд гарч ирэх гээд байгаа байхгүй юу. Тэгээ сэтгэл санааны тогтургүй нөхцөл байдлаа ингэж нэг
авах гад ингээд нэг амар их ажиллаа хийж чад тэгснээр ингээд давхар юу байгаад өөрийгөө жоох ингээд нэг баярлал гад юм хөдөлтөд авдаг тэр нь өөртөө таалагдаагаа гэснээр буцаж нэг унах гад байдаг ч юм уу тий. Хүний л амьдрал юм да. Зөвлөгөө авч өгье за. Нөө мим байдаг шүү дээ. Ам материалгийн оол гэдэг мим. Энэ яг өхрийн ордныхын зориулсан юм санагдаад байт шүү дээ. Яаж ч мэдгүй өхрийн ордных ингээд стресстэйгээр нэг гэртээ адаглаад нэг тойлоо авчиад байдаг юм байлээ. Манай эмийг харалтаа. Стресстэйгээр Facebook дээр нэг онлайн шопыг бол бас хашраа шүү дээ. Яа тэр яах вэ? Зөвлөгөн дээр юу гэж нааж байна? За тэгэхээр их гоё зөвлөгөө гарч ирсэн байна. High Priestess өдрөөр хааны илд ингээд нэг хааны аяг хоёрыг зэрэг дагуулж гарч ирж байгаа байхгүй юу? Юу гэсэн үг вэ гэвэл шүү дээ те нэгт High Priestess өдрөөр нь бол амар чимээг үүдэг өдөр заа. Би юу болоод мэдчихэ наа. Гэхдээ би зөв амаа амхлаа баяа гэж. No, энэ удаад болохоор арай өөр хөзөр гарч ирж байна. Яалтчгүй чамд ингээд нэг амьдрал дээр ч яг сэтгэл санааны хувьд ч гэсэн бас ингээ ухааны хувьд ч гэсэн ингээд нэг юм зөвлөгөө гайг өгчдөг. Чамд ингээд үнэн чудраг ингээ ханддаг ингээ хүн байгаа байхгүй юу? Найз ч байж болно. Найз залуу ч найз охин ч whatever the fucking case. Тэгээд одоо би өөрийнх нь дотор ингээд бодож байгаа ингээд бодолтой ингээд яа тэрийгэ бодох хэрэгтэй. Дотроо жоохон бодолтой байх хэрэгтэй ч гэсэн гэхдээ бас хүнээс бас ингээд зөвлөгөө авах тэр хүмүүстэй ярилцахаас амар чухал байгаад байгаа байхгүй юу. High Priestess-ийн ганц сул тал нь ингээд нэг амаа ихчтэй байхгүй юу. Тэгээ энээсээ болоод өөрийнх нь мэдрэмж, өөрийнх нь зүн совиндоо хит дэлгүүлүү буюу жоо төрөх гээд байдэ. Тиймээс ингээд нэг юу гин чамд хэрвээ ингээд нэг ийм дөрвийн аяг шиг ийм одоо инкүү тэхүүгээл гониглаад ингээд цэцэг царайлаад ингээд сууж байгаа үе ингээд байж байгаа бол ялч чамд ингээд хамгийн ихтгэлтэй ингээд нэг найзтайгаа чам хостойгоо ярилцах ингээд нэг шаардлага байхгүй юу. Тэгээ энэ ингээд хүн чинь чамд ингээд юу ажиллаа л да. 3 ил доош 5 ингээд нэг зоос доош боёо. Чи жоохон ганцаарж байгаа нөхцөл байдал ч юм уу эсвэл нэг юм тохгүй ингээд жоохон хоосорсон байгаа нөхцөл байдлыг чи ингээд айгүй хөргөн цатаад өгч юм гэж байна. Тэгээс энэ 7 хоног нөхөө өөр гişээс. Тэгээ эмороод ганцаараа суугаад ингээд нэг аниме үзээ суухгүй шүү. Эсвэл ингээд нэг ажил дээр декэн дээр ганцаарх ингээд нэг би яах вэ? Маргааш яах вэ гэдэг ингээд суугаад байж болохгүй байхгүй. Гол нийтгэлтэй үнтэйгээ ярьсан юм бол чинь ингээд нэг хэрэглээд байгаа юмнуудыг чи айгүй гой гаргалгаа өгч чинь гэдэг үзэр гарч ирж байна. Наа тэр яах. Ихрийн орд. Энэ 7 хоног ихрийн орд юу экспект хийх вэ гэдгийг харцгаая. I got some mama. Опа. Гурвын тоотой импресс гарч ирсэн гэдэг чинь энэ хөзрийг 3 удаа шафлаад нэг тэгэнгүүтээ 2 опис тэгэнгүүтээ 3 тэгэнгүүтээ импресс хөзрөөр яаж гаргадаг вэ гэвэл ч гэдэг яг ном дийлгэж байгаа юм шиг заа. Ингэнгүүт world ингээ гарч ирж байгаа. Энэ болохоор дараагийн chapter бол хааны ил дээр. Тэгэнгүүтээ дараагийн chapter нь баруун талтай юм чинь bottom deck гэж гаргангуудаа 1 2 ингээд 3 үзрөөр bottom deck-ийн доор оруулах гэсэн. Зя тэгэхээр өхрийн ордны энэ 7 хоногийн energy check нь болохоор
ухар гинэ солиор ихрийн орд. Тэргүүнээ л даашаа. Сая их нэг зүйл ингээ анзаарсан уу? Synchronize. Тэргүүний хэлт чинь болохоор confusion буюу эргэлзээ хэл бэлэгддэг. Үл ойлголцол тодорхойгүй байдлыг бэлэгддэг. Буруу ойлгосон байхыг хэлдэг. Энэ нэг ихрийн орд дээр явж ирсэн шүү дээ. Гэсэн хамгийн ихний өдөр дээр ингээд үхэргээ дандуураад ингээд нөө хэлээд байгааз. Нийлийг жилүүшээ ялчгүй нөө би бас нойрмог байна л да тий. Бичлэгний хинч хэлсэн би угаасаа дутуу нойртой байгаа шүү гэд. Тэгэхээр энэ 7 хоногийн таадын хувьд болохоор ингээд нөө эргэлзээний дунд ингээд нэг суудсан 7 хоног байхгүй. Ялангуяа заа хааны ил тааны саваа хоёр доошоо especially заа чиний одоо нэг үл ойлголцоод байгаа нэг хашир байгаа бол заа. Энэ чиний босс ээж болно. Энэ чиний ингээд нэг найз хүн ч байж болно. Энэ чиний найз ч байж болно тий. Motherfucker ингээд нэг юм яг нэг үг нь үйлдэлээсээ ингээд зөрөөд байгаа бол заа. Тэг чамд тэр нь амар confusion буюу эргэлзээ өгөөд байна гэсэн үг. Шалтгаан нь болохоор empress доошоо буюу энэ 7 хоног чи яалтч юу авах гал юм л та. Нэг юм empress доош болохоор би энийг ингэж ярьдیں۔ Нэлцаасан гуулагч энер гэж ярьдаг байхгүй юу. Тэ өөрийнхөө эрх ашгийг хоошо тавиад бусдыг өмнөөр ингээ оруулдаг буюу people pleaser гэсэн үг. Тэг хүн нөө үгүй гэж хэлж чаддгүй, жанжин жогмаа тогтоож чаддгүй, тэг гэж ингээ байж чаддгүй. Бурууг нь мэдсэрэж хараа ёстол чинь зөв гэж нэг солиотой юм шиг наадаг. Яагаад ёстол чинь зөв вэ гэж ярьсан бэ гэвэл нэг тэр хүнийг алтхаасаа хайж байгаа. Тийм болохоор ингээд нэг тэр хүн чиний хязгаарыг даваад байхад амаа амхаад ингээд сууж байгаа гэдэг ч юм уу тиймэрхүү энерги байхгүй. Иймэрхүү энергиуд ингээд энэ 7 хоног ингээд ялчгүй зовхлох нэ. Тэгээ хойноос нь баатрын саваа гарч ирж байгаа. Тэгсэн ч гэсэн сайхан ирч хүчтэй ингээ одоо байхгүй. Тэгээд энэ 7 хоногийн нэг bottom deck дээр яаж исэн байвал world үзэр ингээ байгаад яалтчгүй чиний хувьд энэ бод гаргийн буцалт бас энэ 7 хоногийн энерги өөртөө тодорхой байдал үүсгэх хэрэгтэй байхгүй. Энэ янз янзаар илэрч болно. Чи жишээлбэл ингээ нэг X чиний амьдрал дээр буцаж орж ирэхгүй байл за тэгвэл бид өөр яалтчгүй энэ амьдралдаа хийх стаминуудыг хийгээд энэ харал та. Өөр өдрний bottom deck дээр 6 гил доошоо байхгүй буцаж ирдэг үзэр. Бид өөр ингээд нэг энэ амьдралдаа тэгэл дуусгах стаминуудаа дуусгацсан байлгүй дээ. Тэгээд надад заавал ингээл энэ үерхлийг тодорхойлох гэдэг шаардлагагүй. Би зүгээр энэ дотроо тодорхойлгоч зүгээр штэ. Би энэ хүнтэй ямар л байсан хийцэн уучлалтай гудгаа уудсан, сайн сайхныг өссөн. Одоо би амьдралаа ингээ бодоо байна гэдэг ч юм уу. Эсвэл ингээ ажил дээр эсвэл хин нэгэнтэй үйл ойлголцтой байгаа бол за одоо би энэ харилцаа ингээ тэгнэ гэсэн нэг юм тодорхой байдал ингээ нэг үүсгэх. Тэгээд харилцаа дуусвал дуусна лээ дуусахгүй цаашаа гоё ингээ тодорхой үйлдэл тэрлэз гэдэг нэг юм байр суурь дээр ирсэн байгаа даа байхгүй юу. Тиймээс хэдүүлээ зөвлөгөө авцгаа. Ямар нэгэн сонголтыг ингээд нэг хийхээ өмнө шүү дээ тий. Эхлээд жоохон өөрийн бодолтой ингээд байх хэрэгтэй байхгүй юу. Ингээд ер нь бодож үзье. Хүний амьдралын хамгийн чухал зүйл бол мэдээж сонголт. Гэхдээ сонголтыг яаж хийдэг? Эхлээ өөртөө ярилцдаг байхгүй юу. Чиний амьдралдаа хийжсэн хамгийн тэнэг ингээд нэг үйл явдлууд дандаа нэг юм ганцаардсан үедээ ч юм уу ингээд юу яагаад идэв штэ. Би амар ингээд нэг сохтой байсан юм аа. Би ганцаардаад байсан. Тэгээ би яах вэ гэшээс. Тэгтцэн. Юм хүүд ингээд болоод идэв штэ. Юу гэвэл чи ямар нэгэн сонголтыг одоо хийхэд бол арай эрт байна. Ялангуяа энэ 7 хоног шүү. 7-гийн аяг ингээд апрайтер ингээд нэг гарч ирнэ гэдэг нь жоохон дэлгүүлэн маягийн болох гэдэг байхгүй юу? Мангар олон сонголтууданд ирэлдэх гэдэг ч юм уу. Тэгээ нэг эргэлзээний дунд ингээ орцсон. Тиймээс энийг давах ганцхан арга нь hermit төзрөөр эхлээд жоохон дотоод сэтгэлээ бодлого хэрэгтэй байна. Жоохон ганцаараа жоохон гадаа гарч юм орчихгүй юу?
Ямар ч дуу сонсохгүйгээр, ямар ч ингээд нөгөө хөгжим тавихгүйгээр зүгээр яа. Тэгээ хойноос нь ингээд нөгөө нэг 9-ийн аяга дээшээ 6-гийн ингээд нөгөө саваа доошоо эхлээд одоо угаасаа эго чин шийдвэр хийх гээд байна. Өөрийгөө хамгаалах гад. Өөрийгөө зөвтгөхгүй. Нөө жоохон оршилж. Эхлээд би юу өвдөж чинь миний дотор юу болоод байна гэдгээ эхлээ заавал ойлгосныхын дараа юу болох вэ гэвэл 5-ын ингээд бас доошоо буюу чи ганцаардхаа сайхаа болж байгаа байхгүй. Чи нэгэнд ингээд нөө үл тогтхоос ингээ айхаа болж байгаа. Тэгсэн цаг чи яадаг вэ гэвэл хин нэгэнд яг үгээ хэлж чаддаг байхгүй. Бид нар яагаад ингээд нөгөө нэг бидний жанжин шугамыг давсан хүмүүсийг дахин уучлаад байдаггүй үйл штэ. Бид нар зүгээр ганцаардхаас айсандаа өвдгсөн чамаагүйгээр намайг өвдгсөн чамаагүйгээр зүгээр ингээд нэг араас нь гүйж солиотой юм шиг байдаг байхгүй. Ганцаардхаас айгаагүй яа дээ. Жанжин шугамдаа аваад бол маш уу гэж мэлтэй байна. Чиний асуул гэж юм яг тийм л шүү дээ. Миний хэлж ойлгож байгаа тийм. Аад тийм л энэ да. Тиймээс энэ 7 хоног яалтчгүй өөртөөгөө сайхан тайван чөлөөтэй жоохон ганцаараа гадуур алхачих битгий хөгжим сонс зүгээр л эргэн тойрны машины чимээ салхины чимээгээ сонсоод тэгээ гэртээ нэг 30 минут ямар ч дуу хөгжимгүйгээр зүгээр чив чимээгээ суугаад үз. Эний чин дараа ингээд ихэндээ тохгүй байна. Дараа нь ингээд тухтай болно. Дараа нь ингээд би яг юу хийх ёстой, хаашаа явах ёстой гэдгийг ойлгоч тийм дөө. Тэгээ цаасан дээр очиж сүгэл ойлгож байна тий.